За спортын одоо энэ байгууллагатай холбоотойгоор ялангуяа энэ спортын эрхцүүн одоо зохицуулдаг шинээр бас ингэж орж ирж байгаа нь бол ер нь цаг үе болсон бас асуудал мөн гэж үзэж байна. Ялангуяа нилээдгүй одоо тийм саарал зүйлүүд спортын байгууллага спортын одоо энэ холбоотууд гээд холбогдох байгууллагууд дээр бас яригдаж ингэж яваа. Тэг энд нэг хідэн зүйлийг зөв тодруулж бас асуумаар байгаа. Ялангуяа энэ хариуцлагын асуудал ярих гэж байгаа. Монголын ард түмний татвар төлөгчдийн одоо мөнгөөр санхүүжиж цалин, урамшуулал, тэмцээн уралдааны зардал гэдэг бүхий л одоо зүйлүүдийг татвар төлөгчдийн мөнгө буюу ард түмний мөнгөөр үл санхүүжиж явдаг. Энэ дээр одоо хэлбэр спортын одоо агентлаг ялангуяа энэ хариуцж байгаа Шихшаагийн тамирчидтайгаа хариуцлага гэдэг маань тэр тайлангийн зүг тавиулаад амжилт ололтын яриулаад ингээд одоо ард иргэдтэй бас мэдээлдэг байх хэрэгтэй байна. Яг хариуцлага тооцож байгаа хэсэг нь заамаан одоо дээрээс нь тэр амжилт ололтой холбоотой явж байгаа зүйлүүд нь төдийлөн бас тодорхой бас байдаг. Энийгээ бас хаан яаж зогсуулж оруулсан бэ гэдэг бас нэг тайлбар авмаар байна. Хоёрдугаар тэгвэл энэ хуулийн дээр нь аж ахуйн нэгжүүлэлтийг бас үүрэг оролцоог нэг дэмжлэгийг авах юм зогсуултууд орсон байгаа. Ялангуяа бие төр спортын санхүүжилт гэдэг энэ шин одоо ийм одоо зүйлүүд зүүн заалт оржсэн байгаа. Энэ дээр ялангуяа аж ахуйн нэгжүүд төсвийн хөрөнгө оруулалтаар хийгдсэн заамаг одоо иргэд аж ахуйн нэгжүүдээс дэмжлэг авсан тохиолдолд татварын албан татвараас одоо ногдохтой орлогоос нь хас тооцох гэдэг нарийн зөвсөлтүүд бол орж ирсэн. Спортыг дэмждэг аж ахуйн нэгжүүд ч гэсэн цаашдаа спортын энэ салбарууд руу өөрсдийн одоо төрлүүд рүүгээ дэмжлэг нь бол нэлээд одоо бас бодит биелэл болж бас урах болов уу гэж бодож байна. Энэ дээр зүг зүйтэй юм алхам хийж байгаа шинэ одоо яамны удирдлагуудаа бас талархаж байна. Хоёрдугаарт энэ спортын мэрэгжлийн холбоодууд руу хандсан үүрэг хүлээлгэсэн ийм одоо зөвсөлтүүд бас орж ирсэн байна. Тэгээ энэ дотроо болохоор энэ тамирчидтай холбогдуулаад тамирчдын эрх үүрэг дээр тэр 22-5 дээр бие тамир спортын хичээл эрхийн эрүүл мэндэд хохирол учруулах 20-той им одоо бэлдмэл зам 20-той мих арга барил заах гэд. Энийний яг санкц нь одоо шинэ хаана байгаа юм бэ? Шүү журмаар зохицуулах гэж байгаа мó? Эсвэл зөрчлийн тухай хуулийн дээр тийм заалтыг бас оруулж өгөх ёстой болов уу гэж би зүгээр дотроо бодож байна. Энийг нэг тайлбар авмаар байна. За баярлалаа. Цур сайд хариулын 80 дугаар микрофон. За, Сүмья Батар гишүүнд баярлалаа. Тэгээд хариуцлагын асуудал бол одоо ганц манай одоо спортын төрөл, бие тамир спортын салбар төдийгөө Монгол оронд бүхэл салбарт одоо зайлшгүй ярих шаардлагатай ийм зүйл болоод байгаа. Тэгээд энэ хуулинд бол та саяас өөрө зарим заалтуудыг хэллээ. Бид бас нэлээд заалтуудыг оруулж ирэхээр оруулж ирсэн байгаа. Гэхдээ энэ бас бусад хуулиудаар зөрчлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах замаар бид бас энэ хариуцлагыг өндөржүүлэх асуудлыг бол зарим хэмжээгээр тусгасан байгаа. За тэр допингийн асуудал, за түрүү авилгын асуудал бас ярьлаа. За энэ бол бас авилгын ерөнхий хуулинд бол тодорхой заалтууд байгаа. За зүгээр энэ одоо бид бас хэлэлцүүлгээ явцсад одоо авилгын хуулинд тодорхой энэ спортын чиглэлээр ялангуяа одоо давааны 8 энэ гэж яригдж байгаа асуудалд анхаарал хандуулах ийм боломж бол байгаа. За допингийн асуудлаар ч гэсэн бид нар бас нэгэн одоо дорвитын өөрчлөлт шинжилт хийя гэсэн бодолтой байгаа. А цаашдаа ер нь спортын холбооттой гэрээ байгуулах, эрх шилжүүлэх замаар гэрээ байгуулж, за гэрээндээ бол тодорхой энэ хуулийн дагуу гарах дүрм журмуудаа маш тодорхой заалтуудыг тусгаж, за мөн гэрээгийнх заалтуудад тодорхой заалтуудыг тусгаж, тодорхой хугацаагаар эрхийг хасах энэ төр олон улсад нийтлэг мөрдөгддөг маш олон одоо хариуцлагын тогтолцоонууд байдаг. За энэ булганыг оруулж ирэх шаардлагатай байгаа нь бол ойлгомжтой. Тэгэхээр энэ сандуудыг хүлээж авч байна. Баярлалаа. Тэгэхээр тэр нөгөө 20-той мих гэдэг. Тэгээ энэ нь болохоор яг зөрчлийн тухай хуулийн дээр бас одоо оруулж ирсэн дагалт хуулийн зөрчлийн тухай хууль нэмэлт оруулах гэдэг дагалт хуулийн дээр байна л да. Дөрөв дээр нь болохоор яг тэр нэг 20-той мих гэж байгаа. Жишээ нь тухайн тамирчин дивизион дээр гараад одоо шил барилдах ч юм уу янз бүрийн одоо тоглолтонд ороход санаатаагаар одоо шил хүнийг бэртлэгэмтэл учруулад нөгөө тамирчин ялтааваа нөгөөтг нь хөлөөч ирээ буудаг ийм тохиолдол байдаг.
Тэр энийн одоо энэ зөрчлийн тухай хуулинда оруулж өгч шүү. Ялангуяа мих хэргэлсэн тохиолдолд дээрээс нь тэрийг зааж сургаж байгаа улсууд нь бас тэр хариуцлагыг өөрөөлөх хэрэгтэй байна. Энэ тохиолдол бол ер нь нэлээд гардаг. За тэгээд хуулийг бол ер нь бол дэмжиж байгаа. Тэгээд энэ дээр бас хилцүүлгийн явц тул мэдээж бас хоорондоо ярилцаж байгаа. Тодруулах, оруулах зүйл байвал оруулаад ингээд явъя гэж бодож байна. За баярлалаа. Амжилт хүсье.